Тэгээ манай гэрийнхэн мэдхгүй ер нь байгаа юмнасаа санаа зовх амар тэнэг штий. Одоо би бичлэг мишлэг байшин байшинда манай байшин жоохон уучирсан ч гэсэн надад бол зүгээр байгаа байхгүй. Тэгэнгүүт байшин байшин тэгэнгүүт ингээд юу вэ амар барины айлд амьдард юм шиг чи болооч байшин байшин зойр моринда хүртэл ороод бичлэг хийсэн байгаа шиг. Тэгээ уурлангууд би яг ерөөсөө ойлгодгүй. Ягаад амар санаа зовоод байгааг нь. Тэгэд нэг санаа зовох юм биш шүү дээ бол. Тийм шүү дээ. Тэгэд яг гэр хороолт мороолд амьдардагаасаа санаа зовох бол амар тэнэг санагдаад идэв. Тэгээ гэр хороолт ядуу хүмүүс амьдардаг гэсэн бодолтой тэнэг хүмүүс бол ягаад тийм тэнэг хүмүүсийн бодолд нийцүүлж амьдрах хэвтэй. Худлаа ярих шаардлагагүй шүү дээ. Үгүй энэ бодит байдлаар тэг реалитита байгаа чи эн чинь Монгол улсын одоо хүмүүс хүн амын тал нь гэр хороолт амьдарч байна. Гэр хороолт чинь тэгээд яг ясмэн дээрээ те ингээд нэг тийм үү биш. Гараад явхад ингээд ерөнхийдөө бол эдлэн газартай хүмүүсийн л нэг шүү дээ те. Гараад явлаа гэхэд шууд ингээд гадаанаа гарчдаг салхилах талбай орчин юутэй те. Яг манайхан өөрсдөө л ингээд жоохон нөө бохирын асуудал интерес л тий жоохон тэрийгэ эвтэйхэн гоё шийдээд гоё цэмбэр амьдрал бас гоё шүү дээ. Надад бол бас тэгж бодогддог. Тэгээ тэрийг амар гоё ингээд шууд ингээд харуулж чаддаг чинь надаас гоё санагддаг байхгүй юу? Яагаад ичих хэвтэй юм те? Тий. Мэдхгүй тэгээ ичих гэдэг юм хүн өөрөө үүсгээд идэм шүү. Одоо чинь танай хоёрох тийм юм уу би амар ингээд л те. Өө яна мана гэхгүй тий ингээд хариулах юм бол энэ бол ичих юм биш байхгүй. Тэгээ тэр хүү ичмэр байдалд оруулсан ч тэгэл яад юм. Баг бахын баг баг насных нь буруу юмыг одоо юу гэдэг баг насных нь жоохон ичмэр юмыг сөхсөн ч тийм би яад юм. Жоохон байсан шүү дээ ямар хамаатай. Зөвөр өөрөө ичихгүй байхаа тэгэл хамаагүй юм шиг. Би одоо бүр юунаас ч ичгээ болж явах шиг байна дөө. Жохо ярьслах энэ төр л амар эвгүй байна. Тэгтээ гайгүй одоо ч ингээд нэг юм л байгаа. Тэгээд нэ хүний ичих гэхэд иччих шаардлага байхгүй бах уу. Арьс марсны асуудал бол хүн бүрдэл байдаг тэгэл тэрнээс хичээл фильтр мэлтер ашиглаад идэг хүмүүс жоохон хэцүү санагдаад идэв. Тэгээд тэр чинь фильтрээ байнга ашиглаад ангууд өөрийнхөө бод царай харангуут нөгөө фильтртэйгээ нийцэх болонгот тий өөрийнхөө үнэлэх хүлэмжийн асуудал гарна. Тэгээд хүн бүр арьсны асуудалтай тэгээд хүн бүр л асуудалтай. Тэгээд нэг санаа зовхоор юм биш ээ. Сөүл лабын ерөнхий ивээн тэтгэгч өөрийгөө хайрлын ураатай Oxy.